За сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд Undawn тоглоом update хийгдсэн байгаа. 7 оны өмнө update хийгдсэн. За тэгээд нэмэлтээр нэг map гарсан. Тэгээд шинэ update-ийн талаар нэг жоохон танилцуулна. Юу нэмэгдсэн талаар. За World Map руу ороод Lost City Blockade 2-ын баруун талд Stygian City гэдэг шинэ map нэмэгдсэн байгаа. За Stygian City-д болохоор нэг Lost City руу оронгууд Dragon Gate гэдэг нэг институт рүү очдөг шүү дээ. Тэр байгаа. Down Island байгаа. Тэгээ Kama Department Store гэж байгаа. За. За юу ч гэсэн эхлээд mission дээр хэдэн даалгаврууд нэмэгдсэн байгаа. Нэг 2 даалгавар байна. Тэр 2 даалгавар ерөөдөө биелүүлье. За Матилда руу очиод шинээр нэг дорон гарсан байгаа. Тэр дороныг бүгдээр хамтдаа юу аяа. Угсарч үзье. I've marked a spot. За өнөөдрийн бичлэг бараг цаг 2 цагийн gameplay ч болж магадгүй. Яа тэгэхээр нэг би яг шинэ map, шинэ update үүдийг ерөнхийдөө яг сайн сонирхоогүй байгаа. 7 нэг гарсан ч гэсэн та нартай хамт gameplay хийнгээ яг сонирхъя гэж бодоод ерөнхийдөө хадгалаад байсан байгаа. Level 50-тай л юм байх шиг байна. За assembly complete. Gathering drone level 1. За дрон руу ороод энэ дээр дараад дрон руу ороод хангар дээр нэг шинэ юугаа нэмж тэг энийг on болгоод энийгээ deploy дээр тавиад үзье. За тэгээд тэр дроноо дуутж үзье. За нэг иймэрхүү дрон байх шиг байна. Гэхдээ миний дрон дундаас хамгийн сайн дрон миний өөр үндсэн дрон байгаа. HQ 5 Angel дрон 15 level тэй 6354 рейтингтэй байгаа. Тэгээ G962 эрдэн шинэ дрон болохоор 265 рейтингтэй level 1-тэй юм байна. Би ерөөдөө энэ дроноо хөгжүүлсэн байгаа. Энэ цус нэгдэх дрон байхгүй. За тэгтээ яг энэ дрон дээр одоохондоо ээжлэг. За. Юу ачи? Ерөнхийдөө бууз upgrade хийх гэж нэг үсэн. Эхлээ бүх хайрцуудыг open болгоно. Нэг ч хайрцаг үлдээхгүй ингээд. Өдөр өдрийн даалгавар бол биелүүлсэн байгаа. Бүгдийг худалдаа авч. Precious гээд 100 мянган gold юм үүдээд. Gold. Над одоохондоо сая нийл 200 хэд мянгаас сая 10 хэдийг аваад 102 мянган gold болсон. 101 мянган silver 309 RC байгаа. За тэгэхээр юу ай? Над нилээ хэдэн юу байгаа шүү. Box. Эй, тэр юу чинь. А, энэ дээр. 2 шиг 100 мянган silver ийн юу байгаа юм бэ? Lockpick. Энэ болохоор 100 мөнгө gold өгдөг байхгүй. Тэгэд энэний юу нь болохоор хоёр шиг юм юу хэрэгтэй. Тэгэд энэ байхгүй байгаа. За, яг уу RC-гаар худалдаж авъя гэвэл Platinum Store руу ороод нэг нь 700 юм байна. Нэг шиг. Тэгэхэд надад 300 юу байгаа юм байна. RC. Тэгэхээр би эндээс нээн гэсэн үг. 11-ийг нээн. Сая эндээс нь бүх юуг худалдаж авсан шүү дээ. Хоёр шиг хаа нэмэгдчих. Хүмүүс ингээд зараад идэм билээ. Ингээд худалдаж авчаад буцаа нээчгээд бол хамаагүй, буцаад нөө юу ачт. Дахиад нэмэгдчихнэ. Одоо 16 юм чинь би 16-г нээн гэсэн. Нэг нь 10,000. Тэгэхээр 16-г нэгэнгүүд буцаад 160 мянга болж байгаа. Тэгээ буцаад 228 мянга болд. Ялгаагүй. Гэхдээ энэ нэг таны нэг ямар нэгэн 10,000-аар худалдаж авангуудаа буцаа 10,000-аа олж авч байгаа шүү дээ. Ямар ч үзүүлдэг юм шиг харагдаж байгаа ч гэсэн энэ чи өөрөө цаашдаа нэг энэ юу чинь roll чинь ингээд нэмэгддэг байхгүй, roll. За, Firearm Master ерөөдөө нэмэгдсэн байна. Би баг юу яг PP19 craft лах юм байна. Би PP19 ерөөсөө craft лах гээд ерөөсөө юу яагаад гэдэг нь Firearm-ын level нь 20 20-тэй оцсохгүй. Одоо л 21 хүрж байна. Тэгэхээр хамтдаа PP19-ыг craft лж үзцгээе. Энэ буу айгүй сайн буу байсан. За, чи над refine material байхгүй байгаа, тий. Тэгэхээр craft гэж аваад craft weapon руу ороод би ч одоо ондоо 120 level тэй байгаа юм чинь. Уг нь 130 level гарччихсан лээ. Гэхдээ би 120 level тэй болохоор 120 level ийнхаа буу craft гэсэн. Тэгэхээр энэ дээр формулаг нь бол худалдаж авах юм байна. Зогцоол ер нь хичээд. За, эдрээсээ craft лчих. Яг 7 шиг craft лах боломж байгаа юм байна. Эндээс 6 бол craft лахаар байна. Энэ бол дээдл нь max гингүүд 10 авах гэдэг нь, тэгээд дахиад, за, эндээс craft лж эхлээд. Opal дотоод байгаа юм байна. Энийг худалдаад авчи. За, нэг дээдл нь хоёрыг л авах боломжтой юм шүү дээ. За, над руу хүн залгаж байна. Би юу дээрэд. Мөн үү, би юу яаж чинь? Үндсэн андаан тоглоом дээр gameplay хийж байна. Хоёлаа тэгж байгаа таарыг. Okay. За, над руу нэг Dota тоглоё гэдэг тэг хүн яаж. За, Opal ч анагаа л дахиад инэ, тий. Эндээс нэг 5 шиг л авчи та. 320. За, одоо эндээс хоёрыг craft лж боломж орно. За, одоо эндээс Opal дотоод энэ дахиад дотоод энэ дахиад авъя. 9 шиг явчих. А, никелэн дутаад энэ нэг шинэ map дээр идэг юмуд байхгүй, loot үүд байхгүй. За, тэгэхээр би эндээс 5 3 гэхээр чи ахаад 8-ыг авчих. Тэг max аар нь яжаад хоёр шиг. Nickel alloy гэдэг юмыг craft лж байна. За, одоо жинхэнэ буугаа craft лна. Оо, юм биш шүү дээ. Юм биш, юм биш шүү. Йоо, яг буруу буу craft лах шүү дээ. PPRS Bizon craft лна шүү дээ. За шинэ бууд олсоо. За тэгэхээр энэ буу маань энэ байна. Оо энэ бас рейтинг өндөр буу шүү дээ. Одоо ингээд эндээсээ EQ рүү шилжиж штэ. Тэгэхэд ингээд дээшилдэг байхгүй. Тэгэхэд энэ дээшилж байгаас рейтинг нэмэгдээд. Тэгэхээр энэ бол хамаагүй өндөр буу байна. За энэний enhance руу ороод энэ богомдоо юу аав? Дуранг нь 4x-ээр тавьчих. За юунаас харагдах юм бэ нөө? Энэ бууныхаа level ийг ерөөдөө нэмээд байгаа юм. Damage нэмж. Одоо damage тулцсан. 45 дээр нь тулж байна. Гэтэ эндээс ахаад цааш түүнийг хийж яваад дахиад явуулчих. Түүн ингээ 90 пункт хийчихдээ. Энэ буунтаж хамаагүй л дээ, өөр буу тавьсан ч гэсэн болно. Яг нь нэгдүгээр буугийг чи ингээ сайжруулна. Ямар ч буу. Нэгдүгээр буун дээр энэ буугаа тавьсан ч болно. Энэ юугаа тавьсан ч болно. Энэ буу болохоор юу? Shotgun ы төрлийн буу байгаа. Гэтэ би PPR-аас бизон дээр хэрэглээ тавьчихна. За. Юу? Миний polish хэрэг байлээ. За энэ polish нэмчихье. Эндээс болохоор энэний polish нэмчихье. Silver шууд 100 мянга-аас 27 мянга болж байна. Silver айгүй их хэрэг болоод байгаа маа. Silver хамаагүй битээ худалдаж аваарай. За би эндээс энэ юугаа хөгжүүлчих. Хоёрдугаар боо. Эдгээ дуустал хөгжүүлч дөө ер нь бол. За ингээд дуусчихлаа. Armor бол гайгүй хөгжүүлсэн байгаа, 40 идтэй байгаа. 45 45. А normal enhancement бүгд тулцсан байгаа. 60 дээр тулдаг байгаа энэ бүгд дээр. А prime enhancement-ийг л ерөнхийдөө тулгана. Энэний tuning нь бас нэмч armor-ийнхаа. За 99 silver т үлдсэн. Silver ерөнхийдөө бүгдийг дуусгасан шүү. За одоо миний үзүүлэлт нэмэгдсэн баха. Damage 1000 гарсан байна. Би ч өмнө 900 хэдэн damage хийсэн. За HP 2200, armor 1400 та. За нэг юуны armor, torso armor, leg armor эдэр чинь дотор хэдий. Ийшээ ороод эндээс нэмэгдэх юм байна уу? Ингээд upgrade хийхээр энэ дутаад байгаа. Тэндээс би сая өнөөдөр бүгдийн худалдаа авцаа, энэ купон дуустал авцсан байгаа. Мөнгө гэсэн үг л дээ. Яг энэнийхээ core system-ээс жоохон сайжруулч та. Эндээс нь ерөөдөө сайжруулч. Эдрийг нэг жоохон нэмээд үзье. А яг дутаад тийш бас. Үндсэнгийн нэмэгдэнгүүд 6 бол мэдрэг бүгдийн 6 өргөж шин нэмээ. Тэгэхээр ялгаагүй core system чинь эдгээр бүгдээр core systemтэй. Цамц үнд гэдэг эдгээр бүгд core systemтэй. Тэгэд за энд яг энэ 6 өрж чинь эндээс ганцыг авчтай. За тэнгүүд бүгд 6 өрж од 6 өрөнгүүд ингэ upgrade хийж болно гэсэн үг. За ингэ upgrade хийчихсэн. Дахиад цаашаа энийг upgrade хийхэд бол дахиад эсвэргэж явах гэдгээ эсвэргэж upgrade хийн. За, pop crystal нь болохоор энийг ер нь яг эрэгтэй юмдэл зориулахгүй, энэ ховор гэдэг юм шүү. Энэ protective alloy гэдэг юм. За, ерөөхдөө маш сайн тулгацсан. Болчлоо. За, тэгээд хайрцан дээр ингээд үлдсэн юмнуудаа хуваарлан да. За, энэ ч болохоор resource төрлийн юмнууд, эдрийг ийш нь тавьчихна. Resource төрлийн craft хайрцаг нэ. За, lockpick гэдэг ийш нь хийхгүй бол. За, ерөөдөө болчлоо доо. Би юу чи гэмэ modify хийж хагаад над silver зүтсэн шүү дээ, тий. Stat transfer хийж ад EKM юутай яаж юм? EKM ерөөдөө орхит юм уу дөө? Энтэй ач хоёр дахь буу. Одоо энэ хоёр бууг би ингээд нийлүүлэх гэж байгаа байхгүй тий. А тэгтээ юу тусаад юм бэ? Silver тусч чинь. Тэгэхээр даалгавар хийлүүлээд silver авч та. За, би talk to Sherry-тэй ярилцсан. Энэ чинь болохоор Raven City гэдэг байгаа. За, Raven City-гийн энд нь бууч. I've marked a spot. За, явсаа. Даалгавруудыг сонирхож үзнэ. Дээрээс нь өдөр өдрийн даалгаварч бол би биелүүлсэн байгаа. Тэгвэл өдөр өдрийн даалгаварт нь Stitches Restrict-тэй харьяа цоч нэгээс дөрвөн гишүүнтэй team болж өнөөд бас нэг юу болоо loot хийж ингээд тоглодог байгаа. За, эндээс share-ийг олж. Talk to share гэсэндээ. Энэ болохоор тэр station-ы чинь нэг юмд нь очиж байгаа байхгүй. Map-т нь. Энэ map бисээ буруу юм руу орчлоо. Буцаж гарах юм байна. Буцаж Raven City рүү очих юм байна. Тана нөгөө нөө. Танд би юу яаж юм үндсэн Undawn тоглоомоор gameplay хийж шиг. Хоёлоо тэгж яа, би дуусгарч юм хэлье. За. За, talk to Sherry. Уг нь яг энд л заагаад байна да уг. Sherry яг хаана байгаа юм бол Restriction Restrict area дотор байгаа юм байна уг нь. За, тэгвэл энэ даалгаврыг биелүүлэхгүй үзье. А, энэ чинь Rodium Queen шүү дээ. За, Explorer юу вэ? Event юм байхгүй. Explorer бас шинээр даалгаврууд нэмэгдсэн байгаа. Хоёр даалгавар нэмэгдсэн байна. Ямарчсан байж. Тэгэхээр би авчиад нэг яйцээ очиод хүн дээр очиод нэгтгэр ингээд Explorer гараад ирд юм. Гэтэ talk шүш talk to share гэдэг олон доо. Island Homestead рүү очих юм даа ямарсан. Зүйл юм байна. Гол нь share-ийг хаана байгаа вэ гэдэг л а энэ би өөр юм дээр явуулсан байна. За, энэ дээр мотоцикл юм болж энэ homestead. Эдрийг нийлээ нээх хэрэгтэй юм байна. Ай, цаанаас нэг цахаж явд юм. Нэгдэг бол энэ чинь unlock гэх хэвээр. Тэгээ нэгт юм fast travel гэж юм. Go to Ravens Shelter болох нь. Буцаа Ravens Shelter дээр авчих гэж шүү дээ. Ингээ дандаа чулуу үлдэх юм болоо эсвэл. Монголын нөө нэг төрийн үйлчлэгээ авдаг шиг юм болно. Тийш очсон чи буцаа тийш очиод. За ягаа. Буцаал Raven Shelter рүү очихоос. Тэг буцаад тийш очих гэдэг юм. Stygian restrict area дотор байгаа юм байна. За яг Stygian руу ингээд очиж болно л да. Stygian restrict area руу ингээд go гээ очиж болно. Тэгэд go to restricted area гэдээ ингээд очиж чинь. Тэгээ энэ болохоор нэмэлт map дээр ингээд очсон байгаа. Энд л айгүй бол share байгаа да. Яг энэ. За, Stygian restrict area share чи яг энэ шүү. За, эндээс ингээд купоноор юм юм ингээ авч болно. За, бүүм сэлэм мэлэм. Над юу яваа лээ? Над нэг юм юм байгаа. Би өмнө авсан байсан ийшээ ороод. Энэ буунуудаас. Тэгээ нэмэлтээр ахаад нэг тийм байгаа юм байна. Find a match. Match сонгох юм байна. Газрын зураг map. За, тэнд нэг юу байгаа. Энэ болохоор бас даалгаварлах шиг. Black market purchase sell. Энэ зарж болох юм байна. Энийг зарыг л та зүгээр. Одоохондоо зарах боломжгүй гэж байна. Ban дцсан байна. Энэ item ыг зарах ban дсан гэж. За, talk to Otto гэдэг чинь. Дахиад энэ өндөр дахиад даалгавар байгаа юм байна. Sigils руу ороод Оос нилээ юм яг нь ойлгохгүй юм их байгаа юм байна. Нөгөө нэг equipment-үүдээ upgrade хийх юм шиг шүү дээ. За, энэ яг үндсэн хоёр тал байгаа. Энд нэг хүнтэй уулзах юм байна. Энэ бас энэ Stygian shop бас байгаа юм байна. Энэ level нэмжиж л энэ shop ууд ингэдэг юм шиг. Ийш ингэж явах юм байна. Аа, нэг хитэн чир авч. Чир хэр болж магадгүй. За, нэг 100. Чирээ тултлаа авч дөө. Энд энэ даа. Ийшээр нь яаж явах юм? А энэ юм хүний гардаг байна. Leave prep zone. Яг энэ prep zone гэдгээсээ гараад доотлынхны эсрэг нь очиж байгаа гэсэн үг. Map-ийнхаа. Одоо энэ дэснээсээ энэ хэсэгт очих гэсэн үг. Энэ хэсэгт нь зөндөө олон юу байгаа байхгүй. Explorer байгаа байхгүй. Тэгээ би эндээс нэг хоёрыг яатсан юм аа, нээцсэн. Энэ гэхэд бас нэг Explorer. Яг ингээд нэг нээсэн бол тэргээ дуусчих дараагийн Explorer-ыг нээвэл бас амар идэв. Гэхдээ нэг дор ойр ойрхоноор нь яг одоо ойр ойрхон газруудыг нэг нэг дор явбал бас зүгээр цаг хурд юм. Гэхдээ эхнээсээ ингээд нэг Explorer нэгээд тэргээ дуусчаад дараагийн Explorer нээчихвэл ер нь их зүгээр ойлгоход ч амар. Дээрээс нь тоглоомынхоо түүхийг илүү ойлгож тоглоомдоо илүү хүн орно гэсэн. Хятадаар л яриад байгаа шүү. Би энэ дээр 249 короноор Арсыг Season 6 худалдаж авсан байгаа. Season 6-гийн нэг PUBG-гаар бол одоо Royal Pass гэсэн үгтэй байна. Өмнө дандаа 300 хэдэн короноор авдаг гэсэн тийм. 249 корон нь ялгаагүй юм байл л дээ. За эднийг ойлгохгүй чи газ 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 ингэ явуулчих. Антибиотик шиг юм өгч ийн ярьсан. Season 3-аас хойш ерөөдөө тасралтгүй авсан байна. Яг жилийн өмнө өдөрт буюу 23 оны 6 сард энэ тоглоомч гарч ирсэн. Тэгээ Season 1-ийн 7 сард гарсан. Би Season 3-аас тоглосон гэхээр чинь би өвлөөс нь тоглож ирсэн байна. За энэ даалгаврыг биелүүлчих. Explorer дээр бэлэн байгаа даалгаврыг эхлээд дуусчих. Чарсан силэр өгч байна. Энд map дээр бол нэг хайрцаг бол харагдаад байна. Хайрцагд нь хаана вэ? Яг би нэг хайрцагны хэлхийг нь явтай юм даа. Дээр нь үү доор нь үү? А энд шүү дээ. Wonderful. These will replenish my stock of bandages. Тэнийг хайрцаг бол нийцсэн. Энэ хайрцаг явандаа жоохон байж алгуулна. За алгуулсан. Энэ шинийг хайрцаг байна. Энэ нэг хайрцаг надад байна да. Энэ дээр ах шиг. Ийшээр нь яаж харах юм бол та? За за ойлгохгүй юм байна. За explore хоосон. Одоо ойрхоноос нэг энэ хүмүүсээс даалгаврыг биелүүлээ биелүүлээ явуулчихвал. За эндээс эхэлж. Энэ болохоор буцаж prepper zone руу орох юм байна. Сигис. За нэг ойлгохгүй юм гараад ирсэн шүү бас. Энийг л ерөөдөө юмнуудыг олоод тавих юм шиг байна да. За хипүүд нэлээ нэмэгдчих боллоо. Хипүүд нэмэхээр ерөөдөө материалууд өгдөг байгаа хэрэгтэй хэрэгтэй купон купон гэдэг. За пас бол нэг иймэрхүү. Тэгээ би энэ доотлын Glory-г нээсэхгүй 249 грамм Монгол мөнгөөр энэ чинь нэг 35 бараг 40 сая төгрөг гэсэн. За энэ үнийг юу биелчих бол зүгээр л энэ эс ишүү ороод ийшээ ороод ингээд сэгэл идэх ингээ хардаг шүү гэсэн даалгавар ах шиг байна. Дахиад map-н дээр өөр юу байна? Энэ ийшээ очие. I've marked a spot. За ингээд болоо. Энэ дороо дороод биелдэг даалгаврууд энэ ашгүй. Энэ олон даалгаврыг яаж биелүүлэх гэдсэн. Second floor bar pass гэх нэг авчих шиг боллоо сая. Энэ дээр нэг таалах байсан. Ингээл болоо дороо дороо хийчих. Би тийм зааж нь ууг нь сайн хэлтэй бол эдрийг ойлгож байна. Яг энэ дээр нэг хүн байна. Энэ хүн лөө яаж очих вэ? Second floor бол гарна гэдэг байгаа юм л та. Зөндөө олон даалгавар байна. Минерал water авсан. Энэ даалгавар биелүүлэх тул цүнх хэрэгтэй гэдэг юм. Гэхдээ мэдхгүй мэдхгүй зөндөө олон даалгавар байна шүү. Аа, энэ биелүүл даалгавар биелүүлэнд бол танд юу байхгүй байсан гэдэг юм байна. Тэгэхээр сайн нэг эндээс юм аваад энэ даалгаврыг биелүүлэх гэдэг үзье. The book is in center conversation. За болчихсон. Эндээс нэг юм авах юм байна. Тэр хүний даалгавар биелүүлэх тулд. Тэр юм энэ map дээр энэ авдлах шиг байна да. Энэ. Энд сайн харагдсан. За энэ хоёр харагдсан да. За энэ яг sit down. За энэ нэг шинэ даалгавар. Here. Нэг юм гэсэн чи уугаад очоод унлаа. За шүүд дуусчлаа ингээд. Ядталтай ойлгохгүй ойлгохгүй юм. Гяс гяс дуусах хэрэгтэй. За галерей бол ямсан нэг төлөөж. Энэ миний даалгавраас линий амтай да. Энэ миний даалгаврыг биелүүлж чад яах юм бэ? Энэ миний даалгавар линий амтай. Энэ зах шиг шин нэр. Хийсэн юм байна гэдэг. За дахиад энэ дахиад back гэж байна. За энэ миний даалгавар бол илэгдсэн. Одоо complete 3D inspection гэдэг. Энэ залуугийн даалгавар ба. Complete 3D inspection тэр нь одоо хаана юм болоо? Хүүхдийн даалгавар гэдэг. Миний хэл англи хэлтэй болсон юм. Яг хятад солонгос хэл, Япон хэл юм энэ хятад ланцын даа байсан. Тэгээ level infinity-г чинь хятадууд авсан шүү дээ яаж яхад. За ашгүй бүтэн даалгавар биелсэн. Миний language English ирлээ даа. За тэр би даалгавар байна. Өө чи яасыг даалгавар. Энэ даалгавар дуусчих шиг боллоо. За энийг ингээд ороод өсчих. За даалгавар ерөөдөө юу яаж жоохон уншиж ойлгож яа. За энэ бол scam аа, хэрвээ очихын тулд та гэсэн чинь Machikoma гэдэг энэ робот шиг нүггүй. Энэ бол дэлхийг аврахын тулд Spreading Love Love-ыг дуудах хэрэгтэй гэж амлав. Тэгээд ингээ явсан дуусчлаа даалгавар. Би бас хагастай ойлгоод байна. Англи үгийн сон төвч баялаг биш. За энэ нэг юм баг шүү. Энийг биелүүлэн бол дахиад юм хэрэгтэй болчлоо. Тэгээ тэр юм энэ явдал байгаа юм л. Дараалалаар нь явах юм. Оо, энэ чинь бүгд өөр өөр гэсэн юм юм шүү дээ. Ингээд нэг дор ингээ олон юм ингээд нийцэх ингээд дараа нь төөрөлдөг байхгүй даалгавар. Энийг гоё дүрслэл мөрслийн айгүй гоё хийчихгүй. Толгоны яриа мэрэ дуу гэр аудиог нь оруулаад. Insert token and start game. Тоглоомыг л ажилуул гэдэг ах шиг байна та. А энд нэг байна. Check newspaper гэдэг энэ газрын Сонингийн тасархах шиг байна. Энийг авчиж ажиллах юм шиг байна да. За энэ код мод ерөнхийдөө хэрэг болд нь шүү. Болж үл скриншот хийгээд авчвал их сайн байдаг ингээд. Тэгээ full screen-ээр ингээд хадгалчих. За одоо ажиллахгүй юм зэ. Болохгүй байна. А энэ хүнээс л юм авах юм шиг. За үгүй за яарсан болчлоо. Одоо энэ Shikомыг ажиллуулна. За тийш өгч. Зоос их юм байна. За болсон. Дууссан мэт доллар. Энэ зүйл хийх юм шиг. За дуусчлаа энэ доллар ашиг. За эдрийг нэг үсэн дуусчиж. Яа. А нөө хоёр дахь холоор орох ID карт өгөөд дээш орчихлоо. Буцаад доош явуулчлаа. За эндээс энэ Маша гэдгээс таалагдж. Ингээд дараа дуусчих чинь. Энд шири угаас унж. The bartender didn't know. Yes. Энэ бартендер өөр газруудад өөр хүмүүстээс юу ч юм. За энэ энийг дуусгах. Энэ 3D юу аавлаа гэдэг энэ дуусна заалаа. Энд шүү дээ. За энэ ч мэдэхгүй яах юм бол examine the damage box. Энэ юм байхгүй байна. Бас энэ хайрцаг явах бас даалраа дарааллаар нь л явахгүй бол энэ дараал юм. Энэ даалгавч болохоор 90-аас доллар. Тэгэхээр энэ хавьдаа нэг юм байх хэрэгтэй гэсэн. За, мэдэхгүй юм байна уу. За, энд нэг ямарсан box байна. With these parts, I'll be. This is exactly what I need. 10 шиг tool box-оос хоёрыг нийцсэн байна. За, энэ map чиг дараа ингээд яаж яах өдрийн ийш очиж үзье. Ийш гүү очиж зүгээр. Энэ дээгүүр явах юм байна. Дээгүүр. Зарсан юм. Галерей бол нийцсэн байна. За, энд нэг box байна. Wonderful, wonderful. These will replenish my stock of bandages. 11 level тэй bandage. Эндээс нэг авчихгүй л сая. А нөө damage box-ын чи юу даалгавар энэ нийсэн шүү. Энэ ав шүү. Энийг биелүүлэх тулд яа яаж гэнэ вэ? Энэ YouTube-ээс болохгүй бичлэг үзэж байгаа гэж хэлчихнэ. За, энэ юм их. Дээр бас тэг даалгах хэрэгтэй байхгүй юу? Их дээр энэ тийшээ нь яаж гараад. Huh. I prefer exploration tokens over parts. Зарсан map бол нэг юм байна. За, энэ юу гэдэг? Treasure map the world in their eyes гэж юм. Тэгэхээр энийг бүгдээрээ юу очно? Opera browser нээж хагаад. За, undown treasure map the world in their eyes. За, оргийн мөн баха энэ үнээс авсан талаар баг. I'm broken bridge. Энэ бүр өмнөх энэ 9 сарын өмнөх даалгавар гэж. Тэгэхээр энэ худлаа юм байна. The world in their eyes. Steam hatch. Тэгэхээр яана гэсэн үг вэ? The world in their eyes би бол зөвлөж бичсэн байна да. Энэ map-ыг оролдож Заасан юм алгал байх шиг байна. А энэ 4 өдрийн өмнө гэж байна. Тэгэхээр энд байж магадгүй. А энэ дунд ингээ ийм нуугдсан байт юм байна. Яг энд арай өөр map байх шиг байна гэхдээ. За би нэг утсаар ярьж чадах юм. Жоон pause аваад юм. За эргээд ирсэн. За энэ map энд дэхтэй худлаалах шиг байна да. Ямар ч энэ дунд бол байгаа юм байна тэр юм. А энэ map-ны юм нь бол тэгэхээр би чинь буцаж ийш явна гэсэн үг тийм. А энэ dig гэдэг энэ энд явах хэрэгтэй ш. Тэгэх юм бол энэ тэр шүп map нэгддэг. Ээ тийм хайрцаг. За бас одоо нөгөө нэг юу ч байхгүй болчоод. За энийг хаач. За энд нэг хайрцаг байх шиг байна. This is exactly. I prefer exploration tokens over bandages. 2 доллар байна. Тэгтээ энэ ханны цаана. Энэ хан руу энэгээр л орох гэж би бодож байна. Тойроод. Оо энэ шүү дээ. Энэ зөндөө доллар. Энд тэгээд дороо дорогоос гэж бэлэл яаж байгаа юм. Pass авд юм шиг байна хүмүүс. Тэгээд тэр pass аа марчлахгүй л байж магадгүй л баг. Тоглоом гацсан уу, энэ даалгавны удаан юм болоо. За, it's mine. Энэ бол минийхээ, гайхалтай, баярлалаа. Би чамд нууцыг өгөх болноо, тэл хэлэх болноо. За, зарим pass ууд болохоор ойрхон доктор Жакийн эмнэлэгт байгаа. Бити надаас энэ талаар мэдэх үү гэж асуугаа те. Би чамд би бүх арга замаар нь хайгаад чамд хэлье л гэж ах шүү. Чамд үгүй, try. Ингээ гацчлоо. Олон буцаж хаагаад тэгэд нилээн багт нилээн багтаамжтай болсон. Нилээн багтаамжтай болсон. Нилээн багтаамжтай болсон байгаа. Тэрийг амжтай болсон байгаа. Тэрийг амжтай болсон байгаа. Тэрийг нэг харуул байгаа. Тэрийг нэг харуул байгаа. Тэрийг нэг харуулах юм. Нэг харуулах юм. Нэг харуулах юм. Library руу ороод утсан дээр ярьсан бол 19 ГБ, бараг 20 ГБ болсон байлээ. А компьютер дээр болохоор 2847 ГБ багтаамжтай. Би дээд хэсгэн дээр хандаа оноо ерөөдөө яатсан байгаа. За, тэгээ өнөөдрийн gameplay ерөөдөө ингээ өндөрлөж дөө. Баяртай.